Яа. Би тэгэхээр энэ аавд аягүй дуртай. Та жоохон балгач итгэл. Миний наад утас нь дуугараад байгаа юм шүү. Нэ. А чи яач юу? Юу вэ? Юу яач вэ? Чи ажил ажил дээр ирдэг үү? Одоо цаг чи мэдэж байна шиг. Өнөөдөр шинэ жил, шинэ он гарах гээд шүү дээ, миний Заки. Чи өнөөдөр ажиллана гэж өчигдөр зар зуу дээр төхрөө үсттэй. Одоо өнөөдөр би арай баярламаар болчлоо, миний зөхөрлөө. Юу яриад байгаа юм чи? Би өчигдөр яах гэж би ажил цагаар зар зуу дээр төхөрсөн юм бэ чи? Бусад нь бүгд баяр гээд гэр гэр рүү явчлаа. Одоо чи үжиж ажиллаа юу? Тэгш. Одоо би баярлдаггүй юм уу? Би гэр оронгүй золбин юм уу? Гэхдээ гоё юм аа. Ийм үе төрчихгүй аа. Яаж ирдэг юм чи? Одоо та яаж яриад байгаа юм бэ? Би ч өчигдөр хийлээд явуулах чи зар зуу дээр төхрөөд яваагүй юм чи? Одоо өнөөдөр би амармаар санагдчихлаа, яасан? Чи чамд яасан юм бэ? Чи сая хэнтэй ярив? Захирлаа. Чи захиралтайгаа яасан муухай харьцдаг юм бэ? Аа? Өө яа. Заавал заа гүйвэл гүйгээр байгаа ш чи. Тэр тийм яа. Чамд их учир байдаг юм шүү мөн нөхөр минь. Яв өдөр одоо ажил руу. Өнөөдөр баярын өдөр болоод байна. Нэг л хүний ажлаас таахалцсан амьтан. Чи бид ер нь баярлж наадах эргэлзсэн ер нь ихцэн гэхээс ер нь багадаагүй шүү нөхөр минь. Юу бэ? Хаа тэгэж их зугаа цэнгэл хөөгөө яваад байгаа юм бэ? Чи газар твээ тэнэл яваад байгаа юм чи. Аа, таны ууж итгэл ихсэн байх шүү заа юу. Шүн одоо. Түнгээ. Яах вэ? Яа яах гээд байгаа юм? Юу гээд байгаа юм бэ? Яа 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 байгаа юм бэ? Буцаад байгаа юм чи юм аа? Яа. Гэхдээ аав нэг ийм ширүүн байгаагүй те. Өмнөх үзэлтүүдээ. Харин анх удаа л гар хүрч байна. Харин анх удаа л гар хүрч байна, тий. Аа, наад чи төмөрлөөд л яа яа яа. Чи хуцаад чи. Чамайг нь алдсан байсан чинь яатсан бэ? Тэр төмөрлөө штэ. Яа яа яа. Төмөрлөө л зөхөд байгаа юм даа. Тий, тий. Баярын өглөө босч ирсээ зодоо шаав. Яландаа явъя та. Аа, залуучууд дасгал масгал хийгээд биш. Ойрд би нэг муу байгаа даа. Шинжилгээний яриа муу гарсан тий. Лолита хаана байна? Лолитаг хармаар байна шүү. Лолита чи байна уу? Хэн бэ? Оо, сайн байна уу та? Аа, Лолита байгаа юм болов уу? Оо, Лолита. Чи миний дэс юм уу? Энэ Oh, fuck. Чамайг ямар их санав. Залуу болно. Харин сая хуулийн зөвлөгөө авч хүрээд ирлээ. Бүх зүйл окей. Чи хэлэх юм уу, би хэлэх юм уу? За, чи хэл. Ганзаа. Энэ хүн чамтай юм ярих гинэ. За ах уу. Тантай нэг яриатай да. Тэгэхээр энэ таны болон Лолита хоёрын хамтран эзэмшдэг бүх хөрөнгүүд. Лолита бид хоёр ярилцсаны үндсэн дээрээс энэ бүх хөрөнгийг зарахаар шийдсэн. Та ойлгож байгаа үстэй, тийм ээ? Тэгэхээр та юуны өмнө энэ салах хорогдол дээр гар үсгээ зурчих. Тэгээд л болоо. Үгүй Лалита, энэ юу болоод байгаа юм бэ? Аа? Амар юм болох юм шүү дээ, Лалита. Уучлаарай. Ерөнхийдөө би хуулийн зөвлөгөө авсан. Аа, бас ChatGPT-гээс ч асууж үзлээ. Ер нь бол манай талд. Тийм юм уу, шалдан байна. Хэн болцоо манай гэрт ингэж таагалдаад байгаа чи аа? Би чамайг ална шүү. Яа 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 яа. Хөгшин хүлэг минь. Яа яа. Би чамд хайртай хүнээс зөндөө илүү яа яа. Хараалт гэж. Одоо болно уу? Наа чи хөвчл бөөн гай болно шүү дээ. Гэхдээ энэ Ганзаа ах ингэж өөрөө зовж байснаас яг өөрийнхөө эхнэр хүүхэд дээр очиж болохгүй юм бах та. Харин тэгэл энэ мэдэхгүй дээ. Яагаад Лалита руу Болохгүй дандаа миний доо. Болдгоо юм байхгүй юм шиг байна тий. Лалита, Лалита, Лалита. Тэгээ энэ үйл явдал чинь цаг хугацааны асуудал байсан дөө. Хэзээ вэ л гэдэг байсан. Лалита. Ганзаа. Лалита. Хальт минь чимээгүй. Ганзаа. Чи надаас илүү сайн хүнтэй учирна. Яа, яаж ингэж хэлж байна? Чи арай намайг чамтай хамт насаараа амьдрна гэж бодоогүй үстэй, Ганзаа. Чи сайн хүнтэй учраарай, Ганзаа. Хайрт минь. Би гараад ижээ. Чи намайг уянган кинонд дургүй гэдгийг мэдэж байгаа үстэй. За окей. Би чиний төлөө чамаас явж байгаа шүү. Чи над шиг ганц шүл хийж чадахгүй хүүхнээр яах гээд байгаа юм бэ, Ганзаа? Тэгэхээр гэхдээ амар хэцүү байна. Энэ амар хэцүү үйл явдлаар эхлээд. Харин тийм ээ. Дандаа муудалцаад их хоорондоо. Эвгүй биетэй юм бэ. Би чамайг үргэлж сайнаар дурсан санах болно, Ганзаа. Лалита. Чи битгий яв л даа, Лалита. Лалита. Ганзаа. Машины түлхүүр хаана байлээ? Өө яана. Явах гэж бас те. Шүүгэн дээр байгаа. Баяртай. Лалита. Ядаж өнөөдөр хамтдаа оноо гаргая л даа. Би ээжиндээ он гаргана гээд ээждээ хэлсэн. Баяртай. Эд нар бол яг өөрсдийнхөө хоолоогоор явт юм байна. Аа тийм бас юм авьяас тийм үү? Тийм дээ. Тэр чинь жүжиглэхээс гадна хоолойны бас авьяас яваад шүү дээ. Дүрүүд нь яг ялгагддаг байхгүй хоолоогоор. Ганзоо минь ээ. Жаахан охины инээд өдрийн нар шиг гэрэлтдэг байсан бол одоо харин ухаарал болон үлдлээ.